Амсран Цэрэн Батгш үнийг эндэрт урж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн миний би үйл хөдлөлт хөтөлбөрийн албан тотрон тухай хувьд нэмэлт оруулах төслийг санаачлан боловсрууллаа. Тусгай хамгаалалттай газруудын нэг дархан цаазад богдохон уулын хязгаарлалтын бүсэд аялал жуулчлалын зориулт нэрээр газар ашиглах эрх аван амны бол нийтийн орон сууц худалдаа үйлчилгээ аялал жуулчлалын зориултаар барилга байгууламж ихээр баригдсан дархан цаазад газрын төлөв байдал дэглэм горыг ностоо зөрсөн үйлдлийг таслан зогсоох ачааллыг багасгах нэгэн дэвдэрсэн болон унган дүрхээ алдсан байгалыг дахин өхөн сэргээхэд эдийн засгийн талаас нь дэмжлэг үзүүлэх нөхцөл боломж үүсгэх зорилготой юм аа. Үлдэт хөрөнгийн албан тотрон тухай хуульд оруулах нэмэлтийг тусгай хамгаалалттай дархан цаазад газарт байрлах барилга байгууламжаас өмчлөгч болон зориултаас үл хамааран аж ахуй нэгжээс үлдэт хөрөнгийн албан тотрон тухай хуульд нэмэлт оруулан 6 дугаар зүйлийн 2 зааснаар иргэнээс 1 метр квадрат хадбагаас 1000 төгрөг, 6-гийн 3 зааснаас хуулийн этгээдээс 1 метр квадрат хадбагаас 3000 төгрөг байхаар хуульчлан татвар авахар зохицуулсан. Төслийг дагах засгийн газрын тусгай сангийн болон тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт орно. Хууль батлагдсанаар олон жил яригдсан маргаантай асуудлыг зөвчлөх, төрийн захиргааны байгууллагууд хуулийг хэрэгжүүлэх, байгаль орчныг хамгаалах эдийн засгийн их үүсвэр нь шийдвэрлэгдэнэ гэж үзэж байгаа болно. Хуулийн төслийг хэлэлцэн баталж хийх хүсье. Анхаарал төвлөрсөнд баярлалаа. Төсөл